Нүүдэлчин монголчууд бол ер нь жилийн монгол орон бол жилийн дөрвөн удиралтай халуун хөвтөн тийм эрстрэс уур амьсгалтай орон учраас бол нүүдлийн замаар одоо амьдрах сэм шаардлагатай байгалийн одоо тэр айсаар л нүүдэл хийж амьдарч явдаг эрстрэс уур амьсгалтай жилийн дөрвөн удиралтай болохоор тэрний аясаар л байгалийн аясаар л одоо нүүдэл хийж байна. Самбарын юм даваа гэдэг Төв аймгийн Алтан Булгын сумын 4-р аягийн малчин. Өглөө босоод тэгэл галлаа цайгаа чанаал тэгэл ажил эхэлтэндээ. Тэгэл үнэ молоо цайгаал өдөр дотор ажиллаа хийл. Тэгэл өдөрт нь тэгэл цагаан дэг олсруулаад үлцэн давал. Өвөлдөө бол тэгэл мал хөдөж мал төлөөлөх гэл бүхэл ажиллаг хийндээ. Тэгээс орон өөртөл тэгэл завгүй ажиллаж төдөө нэл ажиллаж. Монгол хүн уучраас байгальд таартай гэх юм. Монголчууд, монголчууд Монгол онгон дагч нар байгаа болчихжээ. Бүхэл юм одоо тэгэл малын сүв сайл, махшуулч бүгд л ориг уух шүү. Яг л байгалаараа байгалийн урамтыг яг л идэж амьдэрч байгаа. Тэ. Монгол нар байгаа болохоор тэгэл цаа. Тэгээд одоо энэ зарим нэг тэрхэ байцсан голд хүн төрөөгөө энэ ханшин хайшаа гэдэг чинь ханшин тэгдэг юм уу тэнэс уулын бие бол бодлын бол орон нутгата малаа малдаа байж байгаасаа маний тэмдэг юм чинь байв. Газар тэнгэр хоёр л байдаг болохоор тэр нь дэмжин танар тэр хамт дэмжиж л байж л энэ олон сорон хөгжих байгаад сандэг. Хамгийн их санаа зовж байгаа чинь одоо байгалийн энэ давтагдчихгүй хүчин зүйл чинь байгаа шүү дээ. Тэгээд одоо цаг зууд гам болох юм бол бидний эс амьдрал их муугар нөлөөлнө. Тийм учраас бол байгаль сайхан байгаасыг гэж. Одоо тэгээд энэ сүүлийн үед бол хур бороо их багтай болж байна. Тэгээд өвд одоо гам зууд болоод байгаа хөлдөө сүүлийн үед. Тэгээд одоо үний байгальтайгаа одоо буруу харьцсан сал болж байгаа гэж бодчих шүү дээ. Уул орхоо одоо гэл хамаг юм хүмээ нухад тэмхгүй даваад байхад тэр л ус савдаг бол одоо хэдгэн жил байгаа.
гэж өөдөө байнгын одоо байгалаа харилж явуурал гэж ярьдаг. Усанд бол цагаан юм гэхгүй мод бурхсыг бол дасалж болохгүй гэл байнгын тэгэл дээр үсэл өвгдөдс оломжж ирсэн цахаас тэгэл бид нар ингээд үе дамжуулаад ингээд хөх үр хөхтэй ингээд дамжуулаад ингээд цахиал яваад байдаг байгаль хамгаалалт талаар бол Сасирэт дүрэн амсалау хөтмэн мөнхийн усыг амсах шиг цээж цэлмэн ожрат ямар цэлмэг юхм бэ Монголын хохтэнгэр Ясын цэнгэг юхан бэ Монголын ариун агаар Айны шувуудын цоуа Альчан зуцажгатлаад Алаг нүтний оуцур Хаяа хэцгаргүйгээр цэлигээ